бүх төрлийн Android төхөөрөмжнүүдээр Аз ном уншигч програмыг хэрхэн суулгаж, ном уншиж, ном сонсож, худалдаж авах зааварчилгааг хүргэе. Төхөөрөмжийнхаа Play Store хэсэг дээр даран хайх хэсэг дээр Аз Books гэж бичиж хайна. Үндсэн хайсан програм маань гарч ирэхэд install гэсэн товчлуурыг даран үнгүй татаж авна. Татаж авсны дараагаар дэлгэцэн дээр дараах хэлбрээр харагдах болно. Програм руугаа даран ороход сонсдог ном, цахим ном гэсэн сонголтууд гарч ирнэ. Одоо бүгдээрээ сонсдог ном руу орж үзцгээе. Сонсдог ном хэсэг рүү орсноро номыг унших бис сонсдгоро давуу талтай юм. Тэгэхээр таны номын санд байрлах номнууд энд байрлаж байна. Баруун дээд булангийн сагс руу дарснаар шинэ номнуудыг татан авах боломжтой. Үнэгүй ном буюу шинэ ном, хямдралтай ном, хамгийн их зарагдсан ном, роман, тууж, өгүүлэг, яруу найр гэсэн үндсэн ангиллууд гарч ирэх болно. Та эдгээр ангиллуудаас өөрсдийнхөө хайсан болон сонирхсан номыг авахч үзэх боломжтой. Цэрэг эрийн дуйл гэдэг номыг жишээ болон сонсдог номдоо татаж авахд Цэрэг эрийн дуйл маань 1000 төгрөгийн үнэтэй. За жишээ болгон сонсох хэсэг ажиллах болно. Цахим номын нэрт нь бас Book Store Segment тавтай морилно. Бом бондорон гүлдхэт. Жадн өглөөний тунгалаг наранд буюу гэнсхи. Цэрэг эрийн дуйл номыг та жишээ болгон сонсоод таалагдсан бол худалдаж авах гэсэн цонхон дээр дараарай. За энэ хэсэгт Нэвтрэх таны мэйл хаяг нууц үг гэсэн хэсэг гарч ирнэ. Та өөрийн мэйл хаягийн нэрээ болон нууц үгөө оруулан нэвтэрч орох боломжтой. Мөн Facebook-ийнхаа нэр болон нууц дугаарыг хийж орох боломжтой юм аа. Шинээр хэрэглэгч болох гэж байгаа бол бүртгүүлэх товчлуур дээр дарж мэдээлэлээ үнэн зөв бүглэж бүртгүүлэх товч дээр дарна. Хэсэг хугацааны дараа баталгаажуулан бүртгүүлсэн имейл хаяг руу тань баталгаажуулах линк очно. Уг линкэнд дарж таны бүртгэл амжилттай бүртгэгдэнэ. Хэрв та Facebook хаягтай бол Facebook-д нэвтрэх нэр нууц үгээ ашиглаж шууд гишүүн болох боломжтой юм аа. Нэгдүгээр цэнэглэгч картаар худалдаа авалт хийх. Тус компани гаргасан цэнэглэгч картуудыг тусгай борлуулагчдаар дамжуулан та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр та цэнэглэгч картыг худалдаж авахыг хүсэх юм бол Book Store цаг имэн гэсэн сайт руу хандан борлуулагчдын хаягийн мэдээллийг авах боломжтой. Цэнэглэгч картаа ашиглахдаа интернет хөтчөө ажилуулан Book Store цаг имэн сайтад хэрэглэгчийн нэр, нууц үгээ оруулна нэвтрч орно. Данс цэнэглэх гэсэн хэсэгт нууц дугаараа оруулан цэнэглэх товч дээр дарна. Хоёрдугаарт бүх банкны мастер болон виза картаар төлбөрөө төлөх. Энэхүү үйлчилгээг ашиглахдаа тухайн банкны ATM-с болон банкнаасаа өөрийн нууцлал бүхий интернет пин кодыг авсан байх шаардлагатай. Гуравдугаарт дансаар шилжүүлэх. Энэ тохиолдолд интернет банк, амар үйлчилгээ, мобайл банк ашиглан дансаар шилжүүлэх боломжтой юм а. Өөрөөр хэлбэл энэхүү үйлчилгээг ашиглахдаа цаг хугацааг хэмнэж орон зай ялгахгүй шилжүүлэх боломжтой тул таны дансыг баталгаажуулж шалгадаг байгаа. Энэ хугацаанд төр хүлээгдэх магадлалтай байдаг тул та маш хурдан хугацаанд номоо худалдаж авахыг хүсэх юм бол оператортой холбогдож хурдан хугацаанд хандлтых боломжтой. Аз ном ушигч програм танд дараах давуу талуудыг олгож байна. Та програмаа устгасан тохиолдолд мөн өөрийнхөө төхөөрөмжн дээр байгаа файлуудаа форматлсан, за мөн рестор хийсэн тохиолдолд мөн гээсэн тохиолдолд Аз ном ушигч програмаа дахин татаж аван өөрийн хуучин хулдаа авчсан номнууд татан авахд таны хуучин хулдаа авчсан номнууд маань үн төлбөргүйгээр эргэн сэргээгдэж таны номын санд байрших бүрэн боломжтой. Аз ном уншигч программын сонсдог номыг татах хэсгийг танд сая танилцууллаа. Тэгэхээр цахим номыг татах болон худалдаж авах нөхцлүүд яг адилхан ажиллагааны зарчимтай явагдана.
Цахим номын ертөнц, Book Store, Цахим.